За, ингээд эхний арга Google руу орж The World Global гэж хайнаа. Global. За, би татсан болохоор шууд орно. Тэгэнгүүтээ одоо өөрийнхөө ингээд Google аккаунтаар сонгож, өөрийнхөө хүссэн нэг Google аккаунтаараа сонгож орно зэ. Тэгэнгүүтээ гишүүнчлэлийнхаа эрхийг нэг сараар нь ингээд 10,000-аар худалдаж авна. Тэгэнгүүт одоо ингээ хэтэвч хэсэг нь чинь мөнгө чинь ингээд байгаа хэсэг нь харагдана за юу. Тэгэнгүүтээ энэ борлуулагчийн код за юу. Энэ хэсэгт энэ кодыг хийвэл одоо та ингээд борлуулагч болж ингээд бүтэн мөнгө олох ингээ боломж чинь нээгдэнэ за юу. Хажуугаар ингээд та мэдлэг цуглуулж болно. Хажуугаар мөнгө ч олох боломжтой. Энэ аргыг ашиглаж. Тэгэнгүүт одоо энэ хэсэгт бүх юм ингээд бэлэн байгаа.